Сайн байцгаана уу, намайг Ганбалар гэдэг Баянгол дүүргээс оролцож байна. За, зуны үр бүтээлтэй өнгөрүүлэн сургалтаа амжилттай дуусгандаа маш их баяртай байна. А яагаад энэхүү хөтөлбөрт орж ирсэн бэ гэхээр одоо бол мэдээллийн 90 100, тийм учраас бид бүхэн яг ямар ч хүнд ерөнхийдөө бол код бичих мэдлэг байх ёстой гэж би боддог. Тэгээд дээрэс нь би бол IT чиглэлээр явъя гэж маш их боддог байсан. Тэгээд өөртөө аймар эргэлздэг байсан. Би яг энэ чиглэлээр яг явж чадах болов уу? Энэ яг надад тохирох болов уу гээд тэгээд яг энэхүү хөтөлбөрт яг 2 сар ингээд суралцаад багш нараараа ингээд хичээл залгуулсны үр дүнд би ерөнхийдөө бол энэ мэргэжил надад тохирох юм байна гэж цаашдаа энэ мэргэжлээр явахаар шийдсэн байгаа. За, энэхүү 2 сарын хугацаанд бол яг Монголын өнцөг булан бүрээс ирсэн ингээд маш шилдэг 30 охидуудтай ингээд хамт амьдран 2 сарын хугацаанд байхад үнэхээр сонирхолтой бас мөн маш гоё дурсамжуудыг бий болгож өгсөн. За, тэгээд энэхүү боломжуудыг бидэнд олгож өгсөн спонсор байгууллагууд болон бүх ингээд энэхүү зохион байгуулж өгсөн мэдээлэл технологийн харилцааны үндэсний төвд маш их баярлалаа.